Улсын хурал 2020 оны намрын ээлж чуулганыхаа хугацаанд нийгэмд шударга ёс тогтоох, хүний эрхийг хамгаалахтай холбогдох хууль эрхцээ орчныг боловсронгуй болгоход түлхүү анхаарсан гэж хууль зүйн байнгын хорооны гишүүд тайлбарлаж байна. За мөн улсын хурал бодлогын зарим баримт бичгийг батлан гаргаад байгаа юм байна. За улсын хурал намрын ээлж чуулганараа хууль тогтоомжийг боловсронгуй болох хөтөлбөрийг батлан гаргаад байгаа юм. За тухайн хөтөлбөрийн хүрээнд жил бүр холбогдох хуулиудыг боловсронгуй болгоно гэдгийг улсын хурлын хууль зүйн байнгын хорооны удирдлага тайлбарлаж байна. Ирэх 4 жилийн хугацаанд нийтдээ 153 хуулийн төслийг их хурлаар батлуулахар төлөвлөж одоо биднээс тодорхой бодлого зорилго гаргасан байгаа. 2021 онд нийтдээ 117 хуулийг их хурлаас их хурлаа одоо засгийн газар оруулж батлуулах ёстой. 2022 онд 25 хууль, 2023 онд 11 хуулийг одоо их хурлаар Монгол Улсын засгийн газраас оруулж батлуулах ийм одоо чиглэлийг өгсөн. За улсын хурал шүүхийн тухай хуулийг шинчлэн найруулахдаа иргэний шударга шүүхээр үйлчлүүлэх боломжийг бүрдүүлэх, шүүхийн хараатус бидаасан байдлыг хангахад анхаарсан гэсэн тайлбарыг хууль зүйн байнгын хорооны гишүүд өгч байна. За тухайлбал шүүхийн эргэхийн зөвлөлийн гишүүдийг хараатусаар томлох хууль эрх зүй орчныг бүрдүүлсэн гэж хууль тогтоогчид үзэж байна. Шүүх эрхийн зөвлөлийг 100% ерөнхийлөгч мэддэг байсныг нь 50% шүүгчдийн одоо нийт шүүгчдийн чуулганаараа ингээд 50% нь өөрсдөө хараатусаар ингээд сонгууль шалгуулад өөрсдөө сонгуулиар хийхнэ дотоод ардчлалын өрөөнд. За үлдэж байгаа 50% нь улсын хурал нээлттэй сонгон шалгуулалт энэ хэвлэл мэдээлэл иргэдтэйгээ хамтарч байгаа сонсгол хийгээд энэ шүүх эрхийн зөвлөлийн гишүүдийн 5 хүнийг улсын хурал томилох юма гэдэг юм асуудал. А үүний цаанд шүүгчдрийг томилох эрх нь ерөнхийлөгчтэй хадгалагдаж байгаа. А ерөнхийлөгч хууль заасан үндслээр татгалзах эрх нь бас байгаа юм шүү. За улсын хурал гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулахдаа виз олголтод гардаг хүндрэл бэрхшээлийг арилгахад анхаарсан, гадаадын иргэд Монгол улсад чөлөөтэй нэвтрэх бас бүртгэл хяналттай байх боломжийг бүрдүүлсэн гэж улсын хурлын гишүүд үзэж байна. Бас хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийг сонгох зарчмыг өөрчилсөн, дэвшил гаргасан гэсэн тайлбарыгч улсын хурлын гишүүд өгч байна. Цахин виз олгодог энэ зохицуулалтын хуулинд бий болгож өгсөн. Өмнө нь цахимаар виз олгохгүй байсан. Энэ бол дэлхийн нийтийн жишг. Цахим виз олгодог болсноор виз олголт гадаадын иргэдэд нилээд хүндрэл чиргэдэлгүй болж байгаа. Хүний эрхийн комиссийн гишүүдийг сонгон шалгаруулах ажил бол маш нээлттэй болсноос гадна олон нийтийн оролцоотой болсон. Улсын их хурлын гишүүн өөрийнхөө төвөнд анх удаа ийм нээлттэй хилцүүлгээр бас эн хүмүүсийг томилсон ийм практик өөрөө үе таалга нэгдэж байна гэсэн. За харин коронавирусны цар тахлын үед гадаадын улс орнууд дахь Монгол иргэдийнхээ эрх ашгийг хохироохгүй байх, хүний эрхийг зөрчихгүй байхад төрөөс анхаарах ёстой. Тухайн асуудлаар улсын хурал өнгөрсөн хугацаанд засгийн газарт чиглэл өгсөн гэдгийгч улсын хурлын хууль зүйн байнгын хорооны гишүүд хэллээ. Өнөөдөр